одоо энэ татамбугдж байгаа соёлын яамны барилга маань өөрөө яг одоо хүүхдийн эмнэлгийн үйл ажиллагаа явуулахад одоо хэр тохиромжтой байж чадах болоо? Аа, дэд сайдаар ахлуулсан хэрэгслийн манай яамны хүмүүс очиж ерхий төр одоо эмнэлгийн зорилтоор ашиглах бололцооны талаар газар дээр нь судалсан байгаа. Нөгөө төрийн өмчийн хороо болон уур бусад бас газраас ажлын хэсэг гарч усан чиглэлд ажилласан. Мэдээж би ч өөрөө бас очиж өчигдөр тухайн барилга байгууламжийн бас ерөнхий байдалтай бол танилцсан. Тэгэхээр бол яг манай мэрэгжлийн хүмүүсийн хэлж байгаагаар бол мэдээж тодорхой хэмжээний засвар үйлчлэгийг хийгээд тэгээд тэнд бол ерөнхий одоо амбулаторийн үзлэг за тэгээд одоо шаардлагатай анхан шатны тусламж үзүүлэх асуудлууд гэдэг олон зүйлүүдийг хийхэд бол болцоо бол байна гэж одоо манай мэрэгжлийн хүмүүс үзэж байгаа. Гэхдээ тэр бол зөвхөн барилга байшингийн асуудлаас гадна бол бас тоног төхөөрөмж одоо эмнэлгийн нөхцөлд одоо нөхцөлийг тэнд бүрдүүлэх ийм асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр ямар ч байсан энд бол тодорхой төсөв хөрөнгийг бол мөн хэрэгжүүлсэн газар хөдлөлтөөр шийдвэрлсэн. Тэгэхээр байгаа боломжндоо одоо бид бас тохируулж гэх юм одоо тэр шаардлага хангахууц тийм л одоо эмнэлгийн нөхцөлийг тэнд бүрдүүлэх хэрэгтэй байгаа. Нөгөө төгөр бол яг хичнээн байр байшингийн асуудлыг шийдсэн ч хичнээн одоо тэр тоног төхөөрөмж бусад одоо асуудлуудыг шийдсэн ч яг энэ хүүхдийн эмнэлэгтэй холбоотой хөндөж ярихад бол хүний нөөцийн асуудал бас эмнэлэгтэй байна. Яг нарийн мэдрэгчлийн хүүхдийн эмчнэр тийм биз. Дээр нь бүх эмнэлгүүд бол хүүхдийн эмнэлгүүд их өндөр ачаалттай ажиллаж байна. Ачааллаасаа бүр давсан ачаалттай ажиллаж байна. Тийм үед бол бид ингээд шинэ одоо эмнэлэг байрлаа гэхэд тэнд ажиллах эмчнэр, сэхэний эмч, хүүхдийн эмч, физикийн эмчилгээний эмчнэр. За тэгээд асрах сувилагч гэдэг хар бол бас хүний нөөцийн асуудлыг бид бас давхар шийдэж бусад эмнэлгүүд дээр бас зөв одоо тийм зохион байгуулалтын шийдлэг гаргах ийм нөхцөл байдал бол байгаа юм. Та нийслэлийн хэмжээнд байгаа эмнэлгүүдийн ачааллтай хэдийн хэр хугацаанд танилцах вэ? Хамгийн ихний эмнэлэг нь аль эмнэлэг баах вэ? Би маргааш их налхсан эмнэлэг рүү очиж ажиллана. Их налхсан эмнэлэгт бол Баянгол дүүргээ сонгогдсон улсын хурлын зарим гишүүдтэй тухайлбал Одон Туй гишүүн, улсын хурлын гишүүн Одон Туй гишүүнтэй очиж ажиллана. За зарим нэг улсын хурлын гишүүд тухайлбал бас хамт ажиллах тухай ярьж байгаа. Тэгэхээр угаасаа саяны засгийн газар бүртгэж олон гишүүний эрүүл мэндийн салбарын тухай ярьсан. Тэгэхээр би бол ярих бол нэг хэрэг очиж тэгвэл асуудал шийдэх бол тэрнээсээ илүү чухал гэж үзэж байгаа учраас эрхэм гишүүдийг өрж одоо эрүүл мэндийн асуудлыг хамт шийдэлцэнэ. Тэгэл угаасаа хүний нүдэн дээр ил байгаа энэ асуудлуудыг тэгээ хамтар шийдвэл. Ийм байдлаар бол ажиллах учраас бол цаашлаад ингээд аль болохоор богино хугацаанд одоо нийслэлийн эмнэлгүүдээр орох ийм одоо бодолтой байна. Үндсэндээ 2 жилийн хугацаа байна. Энэ 2 жил бол хугацаа нь маш бага, хийх ажил бүр маш их байна гэж би харж байна л да. Тэг 3 асуудлыг бол Монгол улсын ерөнхий сайдтай энэ засгийн газрын гишүүнээр ажиллах асуудлаа нэлээд тодорхой болгож одоо ярьж ойлголцож бас төлөвлөсөн ийм асуудал байгаа юм. Эхний асуудал нь бол эрүүл мэндийн засаглал. Баяа одоо эрүүл мэндийн засаглалыг илүү босронгуй болгох хэрэгтэй байгаа. Энэ бол одоо удирдлах зохион байгуулалтын асуудал байгаа. Хоёр дахь асуудал нь бол энэ эмнэлгийн одоо тусламжийн үйлчлэгийг одоо иргэдэд үзүүлж байгаа юм тусламжийн үйлчлэгийг илүү бодитоо яг ингээд өнөөгийн хэрэгцээ шаардлаганд нийцүүлж зохион байгуулах хэрэгтэй. Мөн одоо бүх шатны эрүүл мэндийн байгууллагуудыг илүү цааш нь бэхжүүлэх шаардлага гарч байгаа. За энийг тойрсон их олон асуудал ярьж байна. Энэ доктор бол нөгөө хүүхдийн эмнэлгийн асуудал байгаа. За 3 дахь асуудал нь санхүүжилт байна. Эрүүл мэндийн салбарт 40 гаруй мянган одоо албан хаагчид бол энэ салбарт ажиллаж байгаа. Тэгэхээр мэдээж бол энэ зөв зөвхөн менежментийг явуулах нэг гол асуудал нь санхүүжилт асуудал байна. Яаж эрүүл мэндийн үйлчлэгийг зөв санхүүжилтээр энэ үйлчлэгийг хүргэх ёстой юм бэ? Яаж энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа нийт албан хаагчдын нэг хүн дээр ногдох санхүүжилтийн тэр одоо бодит орлогыг нэмэгдүүлэх ёстой гэдэг асуудал байна. Тэгээ энийг бол нэлээд цогцоор нь энэ 3 асуудлыг л хүрээнд үлдэж байгаа 2 жилээр хөрөхгүй хугацаанд ажиллая гэж би тэгж ерхий сайдтай асуудал дээр бол битээр бодлогоо л нэгтгсэн. Намайг ч одоо бас салбарын сайд хүн биш энэ төргээл бас
шүүмжлүүд бий л дээ. Тэгтээ я харахгүй л одоо ийм л одоо нөхцөл байдал би ажиллахаар болсон учраас бол өөрөөс шалтгааллах бүх болцоо нөхцөлөө дайчилж ажиллахыг хичээж байгаа. А нөгөөтэйгээр бол мэдээж энэ салбарыг бол маш цонхон бөгөөд зөв менежменттэй мэрэгжлийн баг болол авч байгаа шүү дээ. Сайн тийм багаас үүсэлтгэлээд. Тийм учраас бол би тийм хүмүүстээ бас найдаж байгаа. Энэ салбарт одоо сонголтоо хийж зүрх сэтгэлээ зориулж ингэж одоо хүмүүсийн ард иргэдийнхээ эрүүл мэндээ манай зогсож байгаа энэ олон мянган хүмүүстэй хамтарч энэ нөхцөл байдлыг давж туулж энэ салбарт их одоо олон асуудлыг шийдэж чадна гэж ингэж бас үзэж байгаа.